Сайн байцгаана уу, Туяа байна. Өнөөдөр би та бүхэндээ үзэгчдийнхээ хүсэлтээр Casa da Vinci-гийн хаусыг танилцуулнаа. За урд нь би нэг хаусны ревю хийсэн чинь надад үзэгчдээс маань маш их Casa da Vinci гэдэг хотхны хаусыг танилцуулж өгөөч гэсэн хүсэлт ирсэн. Тэгээд үзэгчдийнхээ хүсэлтийн дагав бидний энэ Casa da Vinci хотхны хаусыг судлаад үзсэн чинь үнэхээр одоо технологийн маш олон дэвшилтэт зүйлүүдийг хэрэглэсэн гоё хаус байсан надад их таалагдсан учраас та бүхэндээ өнөөдөр танилцуулах гэж байна. За өнөөдрийн миний танилцуулах хаус байна. 309 м квадрат, 4 унтлагын өрөөтэй, 4 нойлын өрөөтэй, 2 давхар, бас ховын эдлэн газартай ийм хаус байна. Нөхөн дөмбөрийн процесс тань өдрөөр биш цагаар мандал даатгал. Одоо цөмөрөө шууд хаус руу орж танилцъя. За өнөөдөр бол нэлээд олон технологийн одоо дэвшлүүдийг та бүхэнд танилцуулна. Хамгийн нэгдүгээр хаалган дээр ирээд харахад энд ийм камертай. За хаалга бол кодоор онгоон, түлхүүрээр онгоон. За төгжигдэхдээ энэ хаалга маань бүх тал руугаа төгжигддөг. Ган хаалга Германы Horn брендийн аюулгүй байдал талаасаа маш сайн. Дээрэс нь дулаан алдагдал байхгүй, дуу чимээ маш сайн тусгаарладаг. Гал тэсвэртэй ийм хаалгатай байна. За одоо цөмөрөд дотгошоо оръё. За энэ үүдний өрөөний хэсэг харагдаж байна. Ийшээ гараж байгаа. Гаражийн хаалга бас яг адилхан гал төсвөртэй, дуу чимээ маш сайн тусгаарладаг. Дулаан алдагдлалт маш багтай. За үүдний хэсэгт энэ үүдний шкаф мэдээж байрласан байна. Энэ болохоор NCT Group маань өөрсдийнх нь охин компани Германы маш сайн чанарын хүний эрүүл мэндэд ээлтэй хавтангаар тавилга хийдэг үйлдвэртэй. Энэ тавилга хийдэг хавтангууд нь Европ стандартын хүний эрүүл мэндэд ээлтэй хавтангуудаар тавилга хийдэг юм газар байдгаа та нараас мэдэх байх. За ингээд дотгошоо хаус руу орж үзцгээе. Хаус руу үүдний хэсгээс оръё. Орж ирэхэд зүүн гар талд үйлчлэгчийн өрөөтэй. За энэ хажууд нь зочны нойлын өрөө бас байрлаж өгсөн. Зүүн гар талдаа галтгооны хэсэгтэй. За төвийн дулаан болон төвийн устай холбогдсон хэрнээсээ энэ хотгоо маань өөрөө одоо усны одоо нөөц усны савтай тэндээ бас давхар ус цэвэршүүлэгчтэй. Тэгэхээр одоо энэ хотгооны крантаас гарч байгаа ус бол цэвэршүүлсэн ус гарна гэсэн үг. Өөрснийхөө одоо усны систем дээр шүүлтэр тавьсан учраас шалны хувьд Porsche-ийн цэвэр модон шалтай хүний бас эрүүл мэндэд ээлтэй. За энэ хоолох хэсэг маань харагдаж байна. Энэ хоолох хэсгийн хажууд хан дээр байгаа энэ дөрвөлжин зүйлийг та бүхэн юу гэж бодож байна? За энэ бол гаднаас орж ирж байгаа агаарыг шүүж оруулж ирдэг гэсэн үг. Заавал цонх онгойлгох шаардлагагүйгээр энэ төхөөрөмжөөр өрөөнд доторх агаарынхаа сэлгийг хийж болно. Гаднаас орж ирж байгаа агаарыг шүүлтүрээр шүүгээд оруулна. Дээрэс нь нэм бактерийг 99% хүртэлх шүүх чадaltaй. Ялангуяа ковид гэдэг өвчний үеэр бол маш хэрэгтэй төхөөрөмж байна. Энэ төхөөрөмж бол бас дээшээ унтлагын өрөөнд давхар байрласан. За ийшээ харах юм бол шууд цэлгэр том мэдрэмж төрж байгаа. Энэ байрыг илүү том юм шиг харагдуулж байна. Яа тэгэхээр одоо яг террасын шал энэ өрөөнд доторх шал хоёр нэг төвшөнд байгаа байхгүй. Ер нь энэ шалны төвшин нэг байж илүү юм цэлгэр том юм шиг нэг төвшөнд одоо яг энэ өрөөнийхөө нэг хэсэг болж энэ гарда маань харагддаг. Тэгэхээр цаашаа ингээд харангуут одоо бүр тэр нөгөө талын ханаас харахад ч гэсэн энэ одоо гадна талын гардн чинь 680 м квадрат шүү дээ. Энэ одоо том талбай чинь энэ байрныхаа нэг хэсэг юм шиг болоод ийм том мэдрэмж төрүүлдэг. За энэ цонх нь Porsche-ийн Alloprof гэдэг брендийн цонх 3 давхар вакуум цонх. За ямар учиртай вэ гэхээр энэ одоо 3 давхар цонхны завсраар аргон хийтэй. Аргон хий маань яадаг вэ гэхээр дулаан дамжуулдаггүй, доторх одоо дулаан агаарыг гадагшаа алдахгүй, гаднаас хүүтэй агаар оруулахгүй гэсэн үг. Тэгэхээр одоо цонхны дулаан алдалт маш багатай. Энэ байрны хувьд бол ийм дулаан алдалтуудыг одоо шат бүрдээ маш сайн хэрэгжүүлсэн. Одоо цонхон дээр ихэд ингэж дулаан алдахгүй байх нь. За шил нь хоёр талаасаа low E гэдэг хөргөцтэй. Энэ болохоор нарны хит яган туяг гэрт оруулдаггүй. Тэгэхээр 100 бол хит халалт гэр дотор одоо үүсэхгүй гэсэн үг. Бас нарны ажилттай хүмүүст харшлыг хөдлөхгүй давуу талтай. За энэ хаус маань 680 м квадрат хувийн эдлэн газартай. Одоо та бүхэн харж байна. За энийг цэцэрлэгжүүлэлтийг өөртөөхөө хүсэлтээр хүмүүс хийж болно. За цэцэрлэгжүүлэлт хийн гэдэг чинь өөрөө маш арчилгаатай ажил учраас бас сөөхийнхэн зүгээс одоо энийг консерч үйлчлэгээ гаргаж байгаа сөөхийнхөө үйлчлэгэнд оруулсан хэрвээ
өөрсдийнхөө гардныг одоо янзлуулж яа гэх юм бол сөөх өсөө хүмүүс ингээ гаргаад янзлуулчих болно. Та нарт өөрсөнд чинь одоо ингээ ачлаад ажлуудад байх шаардлагагүй. За 680 м2 гэдэг бол маш том хэмжээ. Өөртөөхөө хүслээр зохион байгуулж болно. Одоо ийшээ хүртэл ингээ ийм том зай байгаа хгүй юу? Зарим хажууд бол эндээ бүр маш том усан бассейн хийчихсэн байлээ. Тэгэхээр ийм юу л бол юу хийж болохоор ийм хангалттай том зай байна. За тэрнээс гадна за энэ хаус маань одоо энэ харж байгаа шууд уул руугаа шууд уул ингээ харагдаж штэ. Богдуул талаасаа байнгын салхитай учраас одоо утаа тогтдоггүй. Юу н одоо Улаанбаатар хотод маань салхитай газар гэдэг чинь одоо даваа тал болоод байна штэ. Утаа тогтохгүй гэдэг утгаараа энэ дээрээс камертай гадагшаа авах тохиолдолд камерын системийг идэвхжүүлээд явуучих юм бол бүрийн хянана. Дээрээс нь энд хөдөлгөөн мэдрэгч байгаа. Хөдөлгөөн мэдрэгчид ямар нэгэн зүйл илэрх юм бол шууд гар утсан дээр чинь тохиол өгнө. Нохоо шгууны хөдөлгөөнийг бол хөдөлгөөн мэдрэгч гэж мэдэрч утсан дээр чинь тохиол өгөхгүй одоо зөвхөн хүн орж ирсэн тохиолдолд тохиол өгнө гэсэн мэдээллийг эндээ бас суулгаад өгчих боломжтой. Энэ хотхонд амьдрахад ер нь заавал лагер тусдаа бас байшин байх шаардлагагүй болчихж байгаа байхгүй. Ингээл шууд гадаа одоо лагер дээр байгаа юм шиг ингээд байгальтайгаа шууд ойрхон байх бүрэн боломжтой хавьяадлан газартай учраас тэгэхээр хотод тэрнээсээ бас лагер дээр байгаа юм шиг ингээд амьдрах боломж байгаа юм байна. За энэ хаус маань смарт хоум системтэй Америкийн Control 4 гэдэг системийг суулгасан. За одоо би харуулъя. Энэ дээрээс ингээд бүх өрөөнийхөө гэрлүүдийг удирдах боломжтой. Эндээс ингээд монголоор бичиж оруулсан байна. За дээрээс нь хөшгөнүүдээ хаах боломжтой, хаач нээх боломжтой. Энэ одоо зочны өрөөний хөшгийг хаа гэвэл ингээд хаачна. За хооллох хэсгийн хөшиг, унтахны өрөөний хөшиг гэд бүгднийг эндээс удирдах боломжтой. За security систем маш сайтай энэ дээр дарж харуулъя. Гадаах камерад ажилладаг. Бас өрөө болгонд хөдөлгөөн мэдрэгчтэй галын тохиолдолтой. За гадаа бас хөдөлгөөн мэдрэгч ажиллуулж байгаа. За гэрээсээ хоол явсан тохиолдолд юм гэртээ байхгүй үед хөдөлгөөн мэдрэгч одоо ямар нэгэн зүйл илрүүлсэн тохиолдолд таны гар утсан дээр мэдээлэл очино. Дээрээс нь хамгаалтын албад бас давхар мэдээлэл очино. Хүсэх юм бол одоо энэ системээ гэр бүлийн бүх гишүүд гар утсан дээрээ бас суулгаад хэрэглэх боломжтой. Бага насны хүүхдүүд энэ дээр ч одоо хүрч чадахгүй нурууныхын төвшөө хүрэхгүй бол энд бас юм удирдлагуудтай энэ удирдлагууд дээр дараад хурцгөө хааж унтрааж болно. Бүх гэрлээ эндээс унтрааж болно гэд дардаг удирдлагууд энд давхар оруулаад хүчгсэн. Тэгэхээр хүүхдүүд болон бас хөвшөө хүмүүст илүү зүгээр юм байна. За бүгдээрээ дээшээ 2 давхар руу гарч үзье. За 2 дахин шат руу гарахад шатны гишүүр нь бол гიშгэд маш эвтэйхэн. Дээр нь яг энэ хэсэг дээрээ байгалийн гэрэл орох цонхтой учраас одоо шатны хэсгийг илүү гэрэлтэй болгож өгч байна. За 2 дахин гарч ирэхэд дээр 4 унтлагын өрөөтэй бүгдээрээ мастер бедрумаас эхлээд танилццгаая. За мастер бедрум ийшээ террас руугаа харсан юм цонхтой. За 680 м2 тийм өөрөнгө гэсэн хавийн талбайтай. Дээрэс нь энэ хотхон маань Casa Da Vinci хотхон маань өөрөө 60% ногоон байгууламж байх юм байна. Ер нь NCD группийн барьдаг барилгууд ногоон байгууламжаараа одоо алдартай гэх юм уу ногоон байгууламжаа маш сайн хийдэг гэдгээр хүмүүст илүү танигдсан. Нийт хотхны 60% буюу 10 га талбай дээр ногоон байгууламж байгуулах юм билээ. 10 га газар гэж та бүхэн бодоод үзтээ маш том ой мод одоо байгуулах хэмжээний талбайд янз бүрийн төрлийн моднууд тарих юм байна. Бас ногоон байгууламж хийж байгаа юм байна. Гараж дотроо өөрөө 2 машинаа тавьж болно. Гадаанаа бас ингээ 2 машины зогсоолтой. За энд нөгөө түрүүн доор байсан гаднаас агаар шүүж оруулдаг системтэй. Гаднаас орж ирж байгаагаараа шүүж оруулна. Дээрээс нь нэм бактерийг 99% устгах хүчин чадалтай ийм гоё төхөөрөмж байна. Энийг бол би бүрстэ гэртээ аваад тавьчмаар санагдчихэв. За яашээ мастер унтахны өрөөнийхөө ариун цэрэг өрөөтэй танилцъя. За орж ирээд ингээ харахаар гоё юм дулаахан мэдрэмж төрүүлнэ. Юу байна вэ гэж бодсон чинь энэ хаан нь дандаа обоо юм байна. Ер нь бааны өрөө чинь ингээ битүү пилта юм уу чулуу байдаг шүү дээ. Тэгэхэд ийм угааж болдог усчийг нь төсвөртэй ийм обоогоор обоо хийсэн учраас маш дулаахан мэдрэмж төрүүлж байна. Дээрээс нь энэ тоноглууд нь Германы Groi гэдэг брэнд одоо ингээ ус гоожууллаа гэхэд усаа ингээ 30% агаартай хольж гаргадаг. Тэгэхээр усны хэмнэлт бол тэр хэмжээгээр 30% усаа хэмнэх боломжтой. Илүү даралттай хөрт ус гаргадаг юм байна. За ийшээ хувцсны өрөө байна. За мастер унтлагын өрөөний өөдөөс хараад дахиад нэг унтлагын өрөө байна. За энэ өрөөнүүдийн хаалга бүгдээрээ герман хаалга.
энэ бариулуудын цоочнууд бүгдээрээ Герман тэгэхээр ингээд хөрөхөд нэг тийм барьцтай. Яг барихаар ингээд мэдрэгдэнэ. За энэ тэрнээс гадна одоо хан дээр байгаа энэ гэрлийн унтраалга энэ тогны залхуур эдгээр бүгдээрээ Германы Schneider гэдэг брендийн тоноглолттой цаашаа холбосон цахилгааны утсууд нь Оросын сайн чанарын цахилгааны утсууд холбосон. Энэ жижиг деталууд нь хүртэл сайн чанарын зүйлээр хийгдсэн. Ер нь энэ барилгыг ерөнхийдөө барихтаа дандаа евро стандартын хүний биед одоо хоргүй ээлтэй материалуудыг ашигласан юм байлээ. За энэ олонхны өрөө маань дотроо дахиад ийм 0 өрөөтэй. За хэрвээ хүсэх юм бол энэ өрөөг бас 0-ийн өрөө биш хувцсны өрөө ч юм уу эсвэл жижигхэн офисын өрөө ч юм уу тийм байдлаар бас зохион байгуулж болох юм байлээ. За энэ өрөөнөөс гараад явхад энэ нөгөө смарт хоум систем юм байна. Хоёр давхраасаа бас гэрийнхаа бүх зүйлийг удирдах боломжтой. За хажууд нь угаалгын өрөө байна. За энэ Casa da Vinci маань нэг гой зүйл хэрэгжүүлж байгаа нь консьерж үйлчилгээ. Тэр нь яг гэхээр хүсэх юм бол сөөхөөсөө одоо консьерж үйлчилгээнээс гэр цэвэрлэх үйлчилгээ авч болно. Хийм цэвэрлэгээний үйлчилгээ авч болно. За хүүхдүүд сургууль цэцэрлэгт нь хөргөж өгөх үйлчилгээ байгаа. Надад хамгийн нэг таалагдсан зүйл нь юу вэ гэхээр машин ажиллах үйлчилгээ. Дээрч нүүднээс машиныг чинь аваад уугаад буцаагаад авчираад өгчнө. Тийм гой үйлчилгээнүүд бас авах боломжтой юм хатганд одоо консьерж үйлчилгээ гэдэг бол яг л та зочид буудалд байгаа юм шиг амьдрах боломжтой. Тэр байтугай хүнсээ чинь нөхцөл цуглуулад өгөх боломжтой гэж байгаа. Тэгэхээр ерөөсөө яг л зочид буудалд байгаа юм шиг цэвэрлэгийн үйлчилгээ бүгдийг нь авчирна, хоол хүнсээ хөрвүүлээд авчирна, хуцаа цэвэрлүүлмээр байл хийм цэвэрлэгээ дуудаад өгчнө гэд ингээд амьдралч нь бол аюу хэлбэр болгож өгөх юм байл л дээ. За энд хүүхдийн өрөө байна. За хүүхдийн өрөөний энэ хивс бас дагалдаж ирж байгаа. Өнгөө за хүүхдүүдийн хувьд болохоор сургууль цэцэрлэгийн асуудал байдаг. За энэ хотхон дотор хүүхдийн цэцэрлэг бас ажиллана. Тэгэхээр хотхон дотроо хүүхдүүдэд цэцэрлэгт өгнө гэдэг чинь бол үнэхээр амар. За энэ Яармаг ариа маань шинэ сурчлалын бүс болж байгаа учраас бас гайгүй сургуулиуд энэ ойр хавар шинээр одоо баригдаж орж эхэлж байгаа юм байна. Casa da Vinci маань одоо төсөл дууссаны дараа Clubhouse-ийн үйлчлэгээ нээн. За тэнд нь болохоор дотор хүүхдүүдийн тоглох том өрөөтэй, дээрэс нь фитнес залтай, 3 замтай том бассейнтай. Фитнес зал нь болохоор янз бүрийн хүүхдүүдийн спорт дугуулангуудаас хичээлэх юм элэ. Тэгэхээр ер нь бол хотхон дотроосоо гарахгүйгээр хүүхдүүдэд цэцэрлэгт нөгөөд бас хүсэх юм бол дотор тоглуулад дээрэс нь спортоор хичээлүүлэх бас бүрэн боломжтой юм байна. За энэ дахиад нэг унлахны өрөө. За 4 өрөөгөө дээр 2 давхартайгаа 4 өрөөгөө бүгдийг нь унлахны өрөө байдлаар зохион байгуулсан. Хэрэг хүсэх юм бол энэ өрөөг магадгүй офис өрөөгөр зохион байгуулж болно. Энэ хотхны одоо Casa da Vinci-гийн бас нэг хамгийн гол даваа тал нь яг энэ ковидын үед маш өндөр хурдны интернеттэй FTTH гээд тусгай шилэн кабелаар оруулж ирж байгаа өндөр хурдны интернет зөвхөн энэ хотод орж ирэх юм байна. Тэгэхээр одоо хотод хэрэглэдэг интернетээс илүү өндөр хурдтай интернет энд хэрэгжилж болох нь байна. Офисын өрөөнд бол мэдээж хамгийн чухал зүйл бол өндөр хурдны интернет. За энд байгаа 2 унлахны өрөөний гол дахиад ийм 0 өрөөтэй. Одоо цөмөрөө доошо гараж руу орж энэ хотхон одоо хаусныхаа цахилгаан талааны асуудлыг яаж шийдсэнийг харъя. Дулааны систем дээр нэг шинэ технологиос нэвтрүүлсэн маад тэрийг харъя. Дулаан алдагталт бол байрлал дээр ерөнхийдөө дээврээс бас их байдаг. Энэ Casa da Vinci-гийн хауснуудын хувьд дээвэр нь хамгийн сүүлийн мембран гэдэг дээвэртэй 70 жилийн баталгаатай ус алдна гэсэн асуудал байхгүй. Дээрэс нь дулаан алдахгүй. Тийм шинэ технологиор хийсэн дээвэртэй юм байна. За цөмөрөө доошоо гараж руугаа бууя. За гараж руу орж ирж гин бид нар. Энд 2 машин зогсох боломжтой гараж. За төвийн цахилгаанд холбогдсон боловч энэ хотхон маань бас нэмэлт цахилгааны генератортай хэрвээ тог тасарсан тохиолдолд хотхон даяараа цахилгаанаар хангах бүрэн боломжтой. За бас төвийн дулааны системтэй холбогдсон гэхдээ давхар дулааны систем дээр одоо юу хийснийг харуулъя. Энд ийм одоо үндэсний өрөө байна. Дулааны систем нь төвийн дулааны системтэй холбогдсон боловч одоо дулаан бага хэрэгэлдэг. Яаж хэрэглэх вэ гэхээр нэгдүгээрт одоо дулаан алдагтал маш багтай, цоох одоо дээвэр, хан бүгдээрээ дулаан алдагтал багтай зүйлүүдээр хийгдсэн. Дээрэс нь энэ хоолоонууд дээрээ болохоор температур мэдрэгч тавьчихсан. Гадаа хүйтэн байх юм бол одоо илүү дулаан хэрэглэнэ. Гадаа одоо дулаахан болчих юм бол өөр автоматар температураа буулгачдаг. Тэгэхээр бас энэ дээр ингээд дулааны хэмжил гарах юм байлээ. Дээрэс нь одоо усны хоолоонууд нь бүгдээрээ зэвэрдгүү ган хоолойтой учраас одоо карантинаас зэвтэй ус гарна гэсэн асуудал байхгүй.
Дээрээс нь түрүү хэлсэн өөртөө нөөцийн усны савтай тэрэн дээрээ ус шүүгчтэй маш сайн чанарын ус шүүгч тавьсан учраас усны чанар бас маш сайн юм байна. За Casa da Vinci хотхны энэ хаус та бүхэнд таалагдсан бол борлуулалтын албатай холбогдоод ирж үзээрэй, хүн бүхэнд нээлттэй юм байлээ шүү. Би Facebook хаягийн дээр тайлбар хэсгээр оруулсан байгаа. За баярлалаа, дараагийн дугаараар уулзъя.